Сайн байцгаана уу үзэгчдээ, баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлгийн нэгэн шинэ дугаар Монголын хамгийн анхны шоколадны үйлдвэрээс үзэгч та бүхэнд хүрч байна. Yusod Food International компани хоц та бүдний хамгийн сайн мэдих Golden Gobi шоколадыг зах зээлд нэмж байгаа юм. Эдний хамт олон Бэлэг улсын тоног төхөөрөмж технологиг үйл ажиллагаанд нэвтрүүлснээр Монгол амтыг шингээсэн жинхэнэ Монгол брендийг зах зээлд нэвтрүүлж байгаамаа. Ингээд Golden Gobi шоколадны үйлдвэрийн үйл ажиллагаатай хамтдаа танилццгаая. Yusod Food International компани 2003 онд Монголын хамгийн анхны шоколадны үйлдвэрийг байгуулсан. Дэлхийд дахин шоколадны технологиор дээгүүрт бичигддэг Бэлэг улсын тоног төхөөрөмжийг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн байна. Өдөрт 5 тонн шоколад үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэр өнөөдөр Golden Gobi брендийн 30 гаруй нэр төрлийн шоколадыг үйлдвэрлэн гаргаж байна. За манай компани болохоор Yusod Food гэж одоо Yusod компани охин компани байгаа. Yusod компани болохоор яг анх 90 оноос хойш гадаад дотоод худалдааны үйл ажиллагаа эрхэлж ирсэн. Тэгээд 96 оноос одоо Master Foods гэдэг Mars Snickers-ийг одоо Монголд анх оруулж ирж дотоодын зах зээлд нийлүүлдэг байсан. Тэгээд өөрөөсөө Mars Snickers-ийг нэг 7 жил орчим борлуулж гаад ерөнхийдөө Монголын шоколадны зах зээл ямар байдаг вэ гэдгийг одоо мэдээд тэрнийхээ үндсэн дээр одоо хит үйлдвэр дээр судалгаа явуулаад 2003 онд одоо өөрсдийн үйлдвэрийг Монголдо байгуулахар шийдсэн. 2015 оныг бүгэлдээ тоног төхөөрөмжөөр шинжлэх, шинэ технологи нэвтрүүлж амт чанараа сайжруулах жил болгосон байна. Үүний хүчинд тоног төхөөрөмжөө 100% шинжилээ зогсохгүй шинэ бүтээгдэхүүнүүд ч гаргаад байна. Анх бол ердөөсөө нэг төрлийн шоколадыг 3 төрлөөр үйлдвэрлэдэг байсан. Тэр нь 2003 онд одоо дан сүйтэй шоколадыг 100 грамт, 45 грамт, тэгээд 25 грамт гэдэг 3 төрлөөр гаргаж ирсэн. Тэгээд тэрийг зах зээл дээр нийлүүлж хагаад 2005 оноос одоо самартай хийж эхэлсэн. Бас кокостой хийж эхэлсэн 2005 оноос. Тэрнээс хойш нэр төрлөө олшруулад Crispy-г нэмээд тэгээд дээр нь одоо үйлдвэрийнхаа тоног төхөөрөмжүүдийг сайжруулад өөр жижиг төрлийн шоколад набор хийдэг болоод ингээд баг-багаар өргөтгсөөр угаад одоогийн байдлаар нэг 30-аас 30 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн бол яг үйлдвэрлэж байна. Тэгээ одоо энэ жилээс бас цаашдаа шинэ бүтээгдэхүүн гаргахаар төлөвлөд ажиллаж байгаа. Одоо манай технологичтойгоо ярилцаад одоо жинхэнэ Монгол амттай шоколад ямар байх вэ гэдгийг одоо хоорондоо ярилцаад одоо Монгол эми ургамалч юм уу? Монгол дургадаг одоо жимс жимсгнэр шоколаданда одоо холж одоо шинэ төрлийн Монгол амттай брендийг одоо бий болгох гэж ажиллаж байна. Монголын цэлгэр уудам говь тал, тэмээс үрэг, Монгол ахуй, Монгол ёс заншлыг харуулсан хамгийн гол нь жинхэнэ Монгол амтыг нэвтрүүлэхийн тулд технологийн шинжилгээг ч үе шаттай хийж байна. Yusod Food International компани шоколадны үйлдвэрт Бэлэг улсын технологич ажиллаж жинхэнэ Монгол шоколадыг гаргахын төлөө хамтран ажиллаж байна. So шоколад ерөнхий город төрөл бэн ерөнхий төрөл. Цагаан шоколад, сүтэд шоколад, хас шоколад. Цагаан шоколад энэ дотор сахар, какаоны масал, су, амтлагч орсон байна. Сүтэд шоколад энэ дотор нэмсэн какаоны мас, о какаоны пудр, нунтак. Хас шоколад ингээд су энэ дотор ороогүй. Сахар жоох баг байна. Ингээд какаоны нунтак мас, ингээд какаоны масал, ванила. Манай түүхий ингээд бас Бэлгээс үйлдвэр авчирна. Ингээд тоног төхөөрөмжнүүд бас Бэлгээс авчирна. Манай Golden Gobi хас шоколад, наборны шоколаднууд хамгийн сайн байна. Жинхэнэ какаоны мас, какаоны нунтак, жинхэнэ ванила орсон байна. Golden Gobi шоколадны үйлдвэрт 15 хүн ажилладаг. Хүний хөдөлмөрийг хөнгөвчлсөн олон тоног төхөөрөмжтэй учраас өндөр бүтээмжтэй үйлдвэрлэл явуулж байна. Шоколадны гол түүхий эдээ Бэлэг улсаас оруулж ирдэг байна. Бүх түүхий эдээ холигч руу хийж тодорхой температурт холино. Нэг бүр 1.5 тонны багтаамжтай 2 ёмкост хар болон сүйтэй шоколадыг ангилан хийн.
Үүний дараа 38-аас 46 градустай эргэлддэг холигч руу хийнэ. Энэ үед шоколадны хэвийг халаах төхөөрөмж рүү хийж халаана. Холигчийн температур хэвний температуртай ижил байх ёстой. Цоргоноос 33 градусын халуун шоколад гарч хэвэнд цутгана. Хэвэнд цутгасан шоколадаа хүргэлтийн систем рүү оруулдаг байна. Хасах 8.5 градусын хүйтэн хүргэлтийн конвейерээр дамжиж 15 минутын дараа шоколад савлагдахад бэлэн болно. 100 г Golden Gobi шоколад хэрхэн үйлдвэрлэгдэн гарч байгааг та бүхэн харж байна. Харин шоколадны цоглуулгыг хийхэд нэг талд нь кремээ хийж, харин нөгөө талд нь шоколадаа хийнэ. Шоколадны цоглуулга бүр өөр гэсэн орц найрлагатай, тухай бүртэн найрлагаа өөрчлөөд хэвлэх машиндаа цутгадаг байна. Харин хүүхэд багчуудын идэх дуртай эртний шоколадны чихрийг хэвэнд цутгаж хөргөөд наалтан цаас уутанд савладаг байна. Coxta Crispy будаатай шоколад, сүйтэй самартай үзэмтэй 4 төрлийн шоколадыг 25, 45, 100 грамаар савлан гаргаж байгаа бол олон төрлийн шоколадны цоглуулгуудыг үйлдвэрлэн гаргаж байна. Альва бүтээгдэхүүнд сав баглаа бодол хамгийн чухал. Golden Gobi брендийн хувьд Монгол туурхтны үндэсний хувцас өмсгөл бүхий сав баглаа бодол нь Монголын дахинд автагдашгүй өв соёл, ахуй амьдрал, ёс заншлыг дэлхийд дахинд таниулахад үнэтэй хувь нэмэр оруулж байна. Дэлхийн томоохон шоколадны үйлдвэрүүдийн хэрэглэдэг цаасыг бүтээгдэхүүний сав баглаа бодолтой ашиглан савлаж байна. Welcome to Mongolia, Гинго, эсгий туурхтан, үндэстэн, гэр нэртэй шоколадны цоглуулгууд нь Монгол брендийг дэлхийн нийтэд гаргах нүүр царай болж байгаа юм а. Эхний ээлжинд бидэрт хамгийн их тулгамдж исэн асуудал бол сав баглаа бодлын асуудал байсан. Тэрийг бид нар одоо ирэх жилээс бүр том төсөл хэрэгжүүлээд сав баглаагаа шинжилье гэдэг бүр ийм аян өргнүүлээд одоо багаар одоо сав баглаануудаа шинжилж эхэлж байгаа. Одоогийн байдлаар сав баглаа бодол бол 50-аас 60% бол бүрэн шинжлэгдсэн байгаа. Энэ жилийн 9 сар гэхэд бол 100% шинжилнэ гэсэн төлөвлөлттэй байна. Савлгааны хувьд бол бид нар яг үндэсний Монгол гэдэг брэндээ гаргаж ирэхийн тулд Монгол шоколад учраас Монгол савлгаатай ах хэрэгтэй гэдэг бүх савлгаа маань бол олон улсын стандартын дагуу тэгтээ дандаа Монгол ахуй, Монгол зургийг харуулсан байх гол шаардлагатай байдаг. Жишээ нь хэм бол манай эсгий туурхтан гэдэг набор байгаа. Тэр набор маань болохоор 93 наадмаа тэмдэглэж байгаа монголчуудаа зориулсан яг Монгол ахуйгаа харуулсан тийм зураг байна. Шинэ бүтээгдэхүүний хувьд одоо Welcome гэдэг набор маань болохоор Монголын нэг өдрийг яг тэр чигт нь багтаасан тийм том төслийн дагуу явагдаж байгаа набор гарч ирж байгаа. Бусад одоо жижиг шоколадуудаа бол бид нар 15 оны 1 сараас ахуулаад бид нар одоо их эрчимтэйгээр сольж эхэлсэн. 9 Hot Food International компани аж ахуйн нэгжүүдийн захиалгаар тухайн байгууллагын онцлогийг харуулсан сав баглаа бодол бүхий шоколадыг мөн үйлдвэрлэж байна. Тэдний гаргадаг 6 грамтай шоколадыг дотоодын байгууллагууд нэрийн хуудас болгон өөрсдийн логотойгоор захиалдаг байна. За ингээд та бүхэн өнөөдөр энэ манай савлгааны өрөөнд орж ирээд байж байна. Өнөөдөр бол бид нэр эсгий туурхтан гэсэн наборыг үйлдвэрлээд одоо савлгаанд оруулаад байж байна. За эсгий туурхтан набор маань Монголын одоо олон үндэстэнүүдийн хувцас 24 одоо үндэстэн язгуурчны хувцас эрэгтэй эмэгтэй хүмүүсийн одоо зургийг харуулсан одоо манай үндэсний одоо брендийн бүтээгдэхүүн байна. За энэ 6 грамын шоколадын бас одоо хэрэглэгч хүмүүс бол маш олон болж байгаа сүүл үед. За энэ юу дунд одоо жишээлбэл манай төрийн байгууллагууд байна. Ерөнхийлөгчийн хамгийн газар, улсын их хурлын гишүүд. За мөн одоо төр захиргааны байгууллагууд, хувь хүмүүс. За тэгээд мөн Sky компани, оюутлага компани, Зоос банк, Хас банк. За тэгээд одоо бусад одоо хувь хүмүүс болоод компаниуд болоод манад маш их одоо захиалгыг ирүүлдэг. Бид одоо тэр хэрэглэгч захиалагчдынхаа хүсэлтээр энэ 6 грамынхаа шоколадыг компанийн логог зургийг байрлуулж энэ шоколадыг үйлдвэрлэж өгдөг. За мөн хөдөө аймагуудаас бас маш их захиалга ирдэг. Аймагуудын 90 жил одоо баяр наадмын одоо зориулсан шоколадны захиалгыг бид нэр одоо сүүлийн одоо 3 жил
энэ хугацаанд бол одоо маш их захиалга орж ирж байгаа юм. 2012 онд сахар ороогүй эко шоколадыг үйлдвэрлэж зах зээлд нийлүүлжээ. Сахар ороогүй шоколадыг чихрийн шижинтэй хүмүүс хэрэглэхэд тохиромжтой байдаг байна. Мөн хосуудтай зориулж зүрхэн шоколадыг үйлдвэрлэн гаргадаг юм а. Манай улсад импортоор 400 гаруй нэр төрлийн шоколадын бүтээгдэхүүн орж ирдэг гэсэн судалгаа бий. Golden Gobi брэнд дотоодын зах зээлийн 10 гаруй хувийг хангаж байна. Харин ойрын хугацаанд зах зээлийн 20-30% хангах зорилго тавин ажиллаж байна. Манай үйлдвэр маань бол одоо бүрэн хүчин чадлаараа ажиллах юм бол одоо дотоодын хэрэгцээг 100% хангах хуйц тийм хүчин чадалтай үйлдвэр байгаа. Анх 2004 онд байгуулагдахтаа манай үйлдвэр маань бол дотоодын зах зээлийн 4-5% эзэлж исэн. Одоо яг энэ жил бол нэг 11% эзлээ явж байна. Дотоодын нийт шоколадын бүтээгдэхүүний эзлэх хуваар бол 11% байгаа. Бид нар ер нь бол 5 жилийн дараа гэхэд бол 25-аас 30% эзлэнэ гэсэн тийм зорилт тавьсан. Одоо тэрнийхээ төлөө ажиллаж байна. Golden Gobi брэндээ аль хэдийн олон улсын зах зээлд худалдаанд гаргаад эхэлжээ. 2013 оноос хойш бүгд найрамдах хятад ард улсад шоколадаа экспортлож байгаа бол цаашид Япон улс руу гаргах асуудал яриа хэлцээний шатанда явж байна. Одоо гаднаас ирсэн жуулчд эсвэл гадагшаа явж байгаа хүмүүс бол ихэвчлэн манай шоколадыг аваа явж байгаа. Тэр зах зээл дээр бол сайн байгаа. Яг гадны зах зээл дээр гарахад бол одоохондоо бол дөнгөж эхэлж гаргаад ер нь бол дайггүй үйл ажиллагаа амжилттай явуулж байгаа. Хятадын зах зээл техникийн ээлжинд нэвтэрсэн. Одоогийн байдлаар Хятадын Alibaba, Taobao гэх сүлжээгээр зааж эхлүүлж байгаа. Явандаа бид нар Хятад одоо тэмдгийн жуулчны баазууд сүлжээ дэлгүүрүүдээр хамтарч ажиллах гэдэг яриа хэлцэл явуулж байгаа. Тэрнээс гадна энэ жилийн 3 сард бид нар Японы JETRO байгууллагын урилгаар одоо дэлхийн хүнсний үзэсгэлэнд Японд очиж оролцсон байгаа манай компани. Тэр үзэсгэлэнд оролцсноор бас дэлхийн зах зээл дээр биднийг бас одоо гаргахад бас нэлээд дөхөн болсон. Одоогийн байдлаар бид нар яг одоо зүгээр ярилцах шатандаа явж байгаа л да, яг гаргаагүй байгаа. Одоо Тайваны хэдэн компанитай ирж байна. Японы нэг хэдэн компанитай ирж байна. Явандаа одоо 9-10 сараас яг эцсийн шатанд ороод одоо экспортод гарах байхаа. Тэр энэ шоколадыг амссан хүн болгон хөөх монголчууд шоколад хийдэг юм уу гэдэг гайхсан л та. Тэгээ амсчаад ямар гоё шоколад хийдэг юм бэ гэд. Тэгээд 3-4 том Японы компаниудтай гэрээ хийхээр одоо анхан шатандаа явагдаж байгаа. Тэр бол бидний аюул том авууштай чанаралтай. Улаанбаатар хотын хувьд бол манайх томоохон бүх супермаркетууд, мөн бөөний цэгүүд, жижиглэнгийн супермаркетууд дээр явуулын борлуулалт бид нар хийдэг байгаа. Борлуулалтын хувьд бол манайх яг гадагшаа явах гэж байгаа гаднаас ирсэн зуулчдад бол 100% сэтгэл ханамжтайгаар бүтээгдэхүүнээ борлуулж байгаа. Гадаадд байгаа монголчууд монгол брэндээс сурталчлахад хувь нэмрээ оруулдаг байна. Учир нь гадаадд суугаа олон монголчууд арга хэмжээнд монгол брэндээр гоёж дэлхийд дахинд үндэсний үйлдвэрлэгчийн бүтээгдэхүүнийг таниулж байгаа юм а. Гадаадд байгаа манай монголчууд бидэрлээ холбоо ирдэг л да. Одоо манай оюутны Японд жишээ нь Японд манай оюутны монголчуудын уулзалт зохион байгуулах гэж байна. Тайванд манай Монголын нэг өдөр болох гээд байна гэд. Америкт манай монголчууд зориулсан наадам болох гээд байна гэд. Та нар шоколадаа явуулаач гэд. Тэгэхээр бид нар бас тэрэнд аягүй баярлдаг л да. Хоол газар байгаа ч гэсэн бид нар лөө залгаал ингээл ярангуут бид нар яг тэрийн шууд ингээл каргогоор каргонд хийгээл бүгдийг явуулдаг байгаа. Монголын анхны шоколадны үйлдвэрийг байгуулсан 9 Odd Food International компани хамт олон цаашдаж хамгийн амттай чанартай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж дэлхийд дахинд Golden Gobi брэндээ гаргаж жинхэнэ монгол амтыг мэдрүүлэхийн төлөө тууштай ажиллаж байна. Компани цаашдын зорилго бол одоо манай ураа байгаа л та. Дэлхийд танигдах монгол амт гэдэг. Яг хөө дэлхийд яг Монголын амттай шоколад ямар байдгийг одоо таниулах тийм зорилготой л байна да. Ер нь Монголын зах зээлээс хараад цаашаа олон улсад л хурж ажиллах зорилготой байна. Танаа нэвтрүүлэгт оролцож байгаа сэтгэл бол маш их өндөр байна. Танаа нэвтрүүлэгч гэсэн одоо үндэсний болоод одоо жижиг үйлдвэрлэгчдийг бол яг дэмжиж байгаа. Энэ нь бол одоо яг зайлшгүй тэр үйлдвэрлэгчд хэрэгцээтэй байгаа
яг тэр юмыг олоод хийж байгаа нэвтрүүлэг юм уу цаг үе их мэдэрсэн болов гэж бодож байна. Танаа нэвтрүүлгийн хувьд бол цаашд бас өндөр амжилт төсөө тэгээ энийгээ үргэлжлүүлээрэй. Баялаг хөтөчтэй дэмжин нэвтрүүлгээрээ энэ удаа бид Golden Gobi брендийг онцлон танилцууллаа. 9 Outfood International компанийн хувьд Golden Gobi нэрийн 30 гаруй нэр төрлийн шоколадыг зах зээлд нийлүүлж байна. Дэлхийд танигдах Монгол амтыг мэдрүүлэхээр зорион ажиллаж байгаа үндэсний үйлдвэрлэгчээ бид энэ удаа дэмжиж ажилласан юм а. Ингээс дараагийн нэвтрүүлгээрээ дахин уулзлаа. Түр баяртай. Дэлхийд танигдах Монгол амт Golden Gobi